Зя өглөөний бинд ингээд та нартайгаа шинэ бичлэгээрээ уулзч байгаадаа баяртай. Өнөөдөр бид гурав ямар бичлэг хийж байгааг гэхлээр бид гурав өнөөдөр юу ийдсэн бэ гэдэг бичлэг хийх гэж байна. Мэдээж өглөөс ирээд хамгийн түрүүнд ус уудаг агаа. Дараа нь л мэдээж кофе. Тэгээд кофе маань бэлэн болчлоо. Би тэгээ өглөө болох манайх ер нь дандаа ийм сүдэ кофе уудаг байгаа. Арсан хоёр унтж байгаа. Тэгээд сэрхээс өмнө би нэг жоохон ном уншаад юм хийж идэм гэж бодлоо. Тэгээд дараа нь өглөөний цаг бэлтгэх. Сэрхээр нь тэгээд манайх ерөнхийдөө өвлийн нөхцөл болохоор сериал дандаа халуун найранд шахуу иддэг. Зуны нөхцөлд бол ерөнхийдөө смути гэж уучтай байгаа. Коконат сүртэй. Тэгээд сериал хийчих юм уу? Тэгээд мэдээж өндөг талах юм. Өглөө болгон ер нь бол хөвчлэн сериал хийдэг байгаа. Сериал нь хүний биед сайн эцний гөрөлцөх хөдөлгөөн сайжруулдаг гэдэг болохоор сериал хөвчлээддэг. Тэгээд сериалын дотор болохоор ийм үр тариа хийдэг байгаа. Чай өрөөнөөдөө манай даалга сүүлийн үед энэ үрийг идэв байгаа. Энийг таслаад өндөг бол угаасаа байнгын хэрэглээ чанах болон шахаар идэх. Ийм болсон байгаа сериал нь. Энийг сериалын дээр тавьцгаая. Бас жоохон гоё урчий даа тий. За энэ хөлдөөсөн жимсээ бүгдээрээ сериалтай холж идэв. Самрын төсөж за арсууд маслтай бариантай талах өгнө. Энэ масл аюу амар юм билээ. Нөгөө хургчэнд хийсэн бах тийм хөлтөд битгүү ингээ гоё өснөр байдаг. Энэ маслыг хэрэглэж байгаа. Тэгээд юу барианч тоорны бариан. Арсан оранжинд амар дуртай. Нэг хондоо удгум тэгээд яг оранжны явандаа шүүс шахагч машин байт юм лээ. Тэрийг авд юм л үгээл бодчихлээ. Өглөөний цай бэлэн боллоо. Амралтын өглөөний цайны гэмэрхүү. За хацгаая.
Энэ таны. Та уус өглөө болгон л ингэж идэх юм даа. За сайхан цайлаарай. Гадаа гоё юм дээ өнөөдөр. Надад атарик өндөр энэ дараа суулгын хаалт хаваа энэ дараа хаалт. Манайд өвлөөс ирэх каталог хардаг тий. За арсан бид 2 сая хальт дэлгүүр орж нэг жоох юм авчаад ирлээ. Тэгээд одоо бүгд өдрийн алуудаа эцэг. Гадаас амар гоё юм аа. За тэгээд юу хийх нь ойлгомжтой болж байгаа шиг энэ өдрийн хоолндоо манайх спагетти идэхээр боллоо. 9 минут гомгоо чанах юм байна. 9 минутын дотор баргалж хоол болчихно гэж бодож байна. Тэгээд ер нь бол хамгийн хурдан хоол бол спагетти гэж боддог. За тэгээд би усаа халаацсан байна. Одоо гомгоо 9 минут чанаа. За соусаж. Жоохон соусын дээр жоохон крем тусааж өгдөг. Тэгэхгүй бол нөгөө арай юм юу амттай бигээ кислотатай крем ичгээр ингээд нэг тийм зөөл амт оруулж өгдөг аа. За ингээд ерөнхийдөө хоол маань болчихлоо. Одоо аяглах үлдлээ. Нэг салаад байх юм ээ. Аль түрүүний энд юу панда руу гаргаад бэлдсэн байгаа. Жоохон перц. Тэгээд жоохон давс. За одоо хоолноо аягалцгаая. Ой нэрч чи шүү. Арсаа бислэг идэх байх. За би бол бислэгийн дуртай. За бислэгээ хийсэн байгаа. За өдрийн хоол бэлэн боллоо. Энд ингээд ногоон салат. Энд спагетти. За хоолндоо манайхаа Ашнаш минь байгаа. өдрийн хоолоо идэ. Ями? За энэ Дуртай? Дургуун уу? Тийм. Яагаад дургуун? Сосис дуртай. Сосис их дуртай. Bon appétit арсан. сайхан хоолоорой. Нэмээ. Зя хоол идээд дуусчлаа. Тэгээ айгүй нэг сул талаагаад идэв. Спагетти хийхээр ингээд цацсан ирнээсээ дахиж идмэрсэн надад идэв би тэгээ жоохон дахиад итгэр шийдлээ. За орой хоолны цаг боллоо. Тэгээ өнөө орой бид гур болохоор ногооны цутан тэгээд шарсан дахиад идэхээр болж ах шиг байна. Шүлэн бэлтээ одоо. Ногооны цутан шүл хийхээр зүгээр дан кофетны шүл хийж байгаа. Тэгээд зүгээр кофетэй ингээд жижигэн хэрчээд санган кофет тэгээд ус нэг ногооны амтлагч тэгээд жижигхэн
Үхрийн нэлцэнхаа бислэг ороод тэгээ болоо. За одоо энэ дээр ингээд нөгөө идэл хийгээл дээрээ сайхан усыгээл. Энэ ингээд эндээ ингээд суп гэж бичсэн байна уу? Энэ харж байна уу энэ дээр? Энэ үртэл ингээд усыгээ тэгээ болоо. Одоо жоохон наус игээ. Энийг жоохон перц хийчихлээ. За окей. За ингээд шүлмэн баг бэлэн болж байна. За ногоогоо амталчих. Гар марч юу болсон? Энэ гар арсуу богч ажиллаа тэгээ шивээс наацсан шүү. Манайхаа хүүхдтэй хүмүүс чинь тэгэл хүүхдтэйгээ цог тавлал. Эдгээр чинь нэг газ 10 минут 15 минутын дотор болчих. Энэ дотор хатуу байцаагаа хийчлээ. Юутагаа хамт дахианыхаа махтай хамт. Тэгэхгүй бол юу нөгөө ногоонууд манай аюу хурдан болдог зөөлөн тийм юу байгаа. Ногоонууд болохоор хэсэг махаа эргүүлснийхаа дараа араас нь хийд юм уу гэж бодлоо. Сая саус ичи. За бэлтгэл ажил ерөнхийдөө дууслаа. Шүлмөн тэнд болж байна. Дахиад ногоо маань болохоор токоон дотор маань болж байна. За тэгээд 30 минутын дараа хоол маань болчихах. Тэр хооронд ширээгээ бэлдээд тэгээд дараа хоолоо идцгээдээ. Манай энэ юу маань дуурал. Шүл маань дуурал юм те. Яг дуусах нэг мөчөд 2-3 минут гэ амар дуурдаг. Chicken идэх. Идэх хаан байна. Chicken идэх хөхөд бада хот болсон. Оо, зэвнэр бид гой chicken иднэ. За хань дахиад наваа яваа. За би чиш надад хаана шүү гэдэг. Тасад байна. Цог барья. Чи чадах юм уу? Хидэг идэх юм. Это хор. Хоёрыг идэх юм уу? Oh my god. Пассан. За. Атати. За би. Тэ чи та гэж. Та. За. Cheers. Сахалтай. Оо, pardon. Тийм. За чи. Cheers. Сахалтай. Сахалтай. Чи ч өөрөө сая төрүүлээд хоолоо идчихэрнэ. Арсаа сая төрүүлээд бүр хоолоо идчихэрнэ. Марцсан байж тээ. Мууга марцсан байж тээ. Яа, гоё шүлнөөсөө эхлээд идэх. Шүл маань хэрэглэсэн байна амсыг. Гэтэ жоохон шингэн болчтой. Харин тэр уулын 3 кг би өнөөдөр 2 копшэд хийлээ. Тэгсэн чинь жоохон шингэн болчихсон. Гоё юм нэ хөө. Шүлстэй гоё. За тэгээ ерөнхийдөө манай баг өдөр бүр л нэг иймэрхүү байдлаар хооллдог. Гэхдээ орой болгон вайн уугаад байдгүй. Өнөөдөр жоохон тийм exceptional. Амралтын өдөр хагас өдөр болохоор бид хоёр орой олоо ижээд нэг ганцхан вайн уугаа. Тэгээд амрыг гэж бодоод
За тэгээ ерөнхийдөө бол манайх яг Монгол хоолоос эднээ өнөөдөр бол ерөнхийдөө дандаа л гадаад хоолууд маягаар идчихлээ. Баян гадаад хоол идэдэг шүү. Нэг 7 хоногт 3-4 удаа угаасаа бид хоёр махан дуртай. Арсуу анхаагийн хамгийн дуртай бол нь буузаага. Буузаа идэн, цэвэн идэн, маха чанч идэн. За тийм байна. Тэгээд хэрвээ дуршиж үзмээр санагдвал энэ шүлгийг дуршаад үзээрэй. Танай таалагдах байх гэж бодож байна. Шүлийг хоёр туршиж үзхийг бүр зөвлөж гэлээ. За тэгээд бид гурав ингээ хоолоо үргэлжлүүлээд идлээ. Тэгээ манай бичлэгтээ цуг байсан баярлалаа. Та бүхэнд өнөөдөр юу ийдсэн маань жоох сонирхолтой байсан байх гэж найдаж байна. За тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай. Баяртай. Миний баяртай гэрээ.